Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын үндсэн хуулийн 65 дугаар зүйлийн 1-р хэсэг, Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн тухай хуулийн 3 дугаар зүйлийн 2-р хэсэг, 4 дугаар зүйлийн 4-ийн 1-р хэсгийг үндэслэн улсын дээд чихэс үндсэн хуулийн цэцгийн гишүүдээр томилуулахаар Даш Балбарын Гангабаатарыг санал болгосныг хууль зүйн байнгын ороо Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны 1-р тухай хуулийн 102 дугаар зүйлийн 1-р хэсэг заасны дагуу 2021 оны 10 дугаар сарын 6-ны өдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Нэр дэвшигчид байнгын хуралдаанд улсын дээд чихэн шүүгч цогц танилцуулсан болно. Улсын дээд чих үндсэн хуулийн цэцгийн гишүүний сонгож гишүүний сонгож шалгуулалтыг олон нийтэд нээлттэй зарлан зохион байгуулсан бөгөөд Даш Балбарын Гангабаатарыг хууль зүйн улс төрийн өндөр мэрэгчлэлтэй мэдлэг боловсрол ажлын туршлагаараа Монгол улсын үндсэн хууль болон Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн тухай хууль заасан болцсон шаардлагыг бүрэн хангасан гэж үзэн үндсэн хуулийн цэцгийн гишүүнд нэр дэвшүүлэхээр улсын хурал санал болгосон байна. Байнгын хорооны хуралдаанаар уг асуудлыг хилэлцэхэд улсын их хурлын гишүүн Ачаа сүүлийн 1 жилийн хугацаанд үндсэн хуулийн цэцгийг тойрсон асуудал, үйл ажиллагаа, шийдвэр, түүнчлэн цаашд баримтлах ажиллах зарчмын талаар улсын их хурлын гишүүн Сүхбаатар багш судлаачид үндсэн хуулийн цэцгийн үйл ажиллагааны талаарх байр суурь, үндсэн хуулийн цэцгийн гишүүний томилогдвол анхаарч ажиллах асуудлын талаар улсын их хурлын гишүүн Гамбат үндсэн хуулийн хэрэгжлийг хэрхэн дүгнж байгаа талаар улсын их хурлын гишүүн Сандаг Очор Монгол улсын үндсэн хууль оруулсан нэмэлт өөрчлөлтийн хүрээнд батлагдсан Монгол улсын шүүхийн тухай хуулийг хэрхэн үнэлж байгаа талаар нэр дэвшигчээс асуулт асууж хариулт авсан болно. Үндсэн хуулийн цэцгийн гишүүд нэр дэвшүүлэх асуудлыг хилэлцэхэд улсын их хурлын гишүүн Мөнхбаатар үндсэн хуулийн цэцэн цаашд онлын шүүх болон хөгжихөн зүйтэй тул улс төрийн өндөр мэрэгчтэй гэж хууль заасан шаардлагыг хасах талаар улсын их хурлын гишүүн Сүхбаатар улсын дээд чихэс нээлттэй сонгон шалгуулалтыг явуулж үндсэн хуулийн цэцгийн гишүүд томилуулахар санал болгож байгаа явдал нь шүүхийн шинтгэлийн хүрээнд гарч байгаа эрг үр дүн болох талаар улсын их хурлын гишүүн Мөнх Оргил улсын дээд чихэс үндсэн хуулийн цэцгийн гишүүд томилуулахар санал болгож байгаа нэр дэвшигч нь мэдлэг чадварын хувьд хүлэн зөвшөөрөгдөхөөс байгаа талаар дурдаад цаашд үндсэн хуулийн цэцгийн аливаа суудлын хуралдаанаас гарсан дүгнэлтэд онцгой анхаарч дүгнэлтийн үндслэх хэсгийг чанаржуулах шаардлагатай талаар улсын их хурлын гишүүн Мөнх Цэцэг үндсэн хуулийн цэцэн процессын асуудлаар нөлөөдгүй шийдвэр гаргадаг тул дан ганц хууль зүйн өндөр мэрэгчлээ байхаас гадна улс төрийн өндөр мэрэгчлээ байх нь чухал талаар улсын их хурлын гишүүн пүрэвд орж үндсэн хуулийн цэцэн гишүүн өөрийн санал болгосон байгууллагын эрх ашиг хамгаалдаг буруу жишийг халж нээлттэй сонгон шалгуулалт явуулж мэдлэг чадвар ёс зүйн хувь тэнцвэрс нэр дэвшигчийг улсын их хурл санал болгож байгаа нь сайн жишиг болох талаар мөн улсын их хурлын гишүүн Гамбат, Мөнхбаатар, Мөнх Оргил, Мөнх Цэцэг, Пүрэвд Орж, Сандаг Очир, Сүхбаатар нар улсын дээд чихэс үндсэн хуулийн цэцгийн гишүүн томилуулахаар санал болгосон нэр дэвшигчийг дэмжиж байгаа талаар тус тус санал илэрхийлсэн болно. Байнгын хорооны хуралдаанаар улсын дээд чихэс үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилуулахаар санал болгосон нэр дэвшигч Даш Балбарын Гангабаатарыг үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилуулах тухай саналыг хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтэйгээр буюу 100% саналаар дэмжсэн болно. Байнгын хорооны санал дүгнэлт бол улсын их хурлын тогтоолын төслийг таа хүнд тараасан болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ үндсэн хуулийн цэцгийн гишүүдээр томилуулахаар санал болгосон улсын дээд чихэн саналыг хилэлцэн талаарх хууль зүйн байнгын санал дүгнэлтийг хилэлцэн улсын их хурлын тогтоолын төслийг баталж өгөхийг таа хүнд хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За нэр